Өдрийн мэнд. За, манай Далай цэрэн босоо явцсан. Би араас нь гарах гээд байж байна. Ярьж мэдэхгүй. Одоо ингээд тасдаа тасдаа оруулчих заа. Тийм тий. За, Хөрөнгө автоспорт холбооны тэргүүн Алгаатай та бүхнийг уулзуулж байна. За, Алгаа, өнөөдрийн үйл ажиллагааны танилцуулгыг өгөөч. За, манай Өвөрангай автоспорт холбоо үүсгэн байгуулагдаад 6 жил болж байгаа. Тэгээд бид хэд жил болгоны хавар спорт өдөрлөг гэж зохион байгуулдаг. Тэгээд энэ жил энэ өдөр ингээд зохион байгуулаад хамт олонтойгоо ер нь гоё нөө. Тэгээд ер нь бол тэмцээн одоо нэг 50% орцсон л явж байна даа. За, спортын дөрвөн төрлөөр болж байгаа юм шиг байна те. Ямар ямар төрлөөр болж байгаа вэ? Манайх сагс, волейбол, юу дартс, юу нөгөө гөөв гээд нөгөө PC тийм юутай байгаа. Тэгээд нэгдэн сар ингэж дуудаад байгаа. За. За, За. Окей, болцсон. Хэд юм? 16 7 0. Аль нь дөрөв тоглосон? 2023 оны спорт өдөрлөг нээжлэн хөтөлье. Допинг болсон. Спорт өдөрлөг төсье. Нэг оноо. Оноо 2 оноо. Би нэр амар зэт юм. Одоо тэгж хоолгүй л би одоо унших юм. 100 хэдий? 103. Таны 103. За, ямар арга хэмжээ болоод байна? Одоо дөрвөн төрөлт тэмцээний дөрөв дэх одоо хамгийн сүүлийн тэмцээн CS2-ын тэмцээн болж байна. Одоо сая нилээ эхний гурван тэмцээн нилээ өрсөлдөөнтэй болоод энэ контрын тэмцээнээр аварга тодорхох гээд нилээ аллаантай юм болох гээд. Дараа тийшээ суугаарай. Айл юм бэ? 102 2. За, авах юм авах. Энэ талд хэнийг суух? Тэнд одоо нэг Төөгүй төөгүй. За, тэмцээн хэр болж байна? Энэ чи. Оо, дажгүй дажгүй. Ямар байдлаар болох чинь? Эхний нийт манайх нийтдээ Dust, Inferno, Mirage гэх гурван зам дээр тоглох юм шиг байна. Эхний зам Dust дээр тоглох юм шиг байна. Аа за, шууд map ээ сонгоцсон юм тий. Тий, сонгоцсон. Best 3. Зураг дарч. Зураг жоо жоо. Цугларсан цагаас хойш цуваа авч явах юм биш. Ерөөс юу гэл үзлэгээ хийчихэл шууд хаячих гэж байна. Тэдний маргааш нь тэдэнд stage хийснээр тийш үү гэж. Тэр чи техникийн үзлэгээ хийгээд тэгээд тэндээс заавал болцоор цуваас юм байх. Маргааш өдөр энэ stage хийж. За, та хоёр юу хийгээд байна? Сонь сонь сонирхол ийм юу байд юм бол доо ч. Энэ одоо бодвол энэ машин дотор л байдаг юм шиг байна. Нэг шууд шулуун нэг талаас гараад юм шиг. Одоо явах уу? Хот явахдаа ахаад нэг машин дотор ярих л байх та. Юу гэж дүгнэв гэдэг.